За, энэ сайхан хүндтэй, энэ сайхан өргөөнд хүрэлцэн ирсэн миний ах дүү, төрөл төрөсөд хамтран ажиллаж байсан үе үеийн одоо ажилчин, албан хаагчид, багш нар, сургуулийн найзууд, техникум, дунд сургуулийн найзууд, за миний хамтран ажиллаж байгаа чиглэл компанийн ажилчин, албан хаагчид, за төрөө одоо хамтран ажилладаг, миний бизнесийг дэмждэг одоо олон компаниуд энд хүрэлцэн ирсэн байгаа. Мөн одоо миний хамтран ажиллаж байгаа, ижил төстэй үйл ажиллагаа явуулдаг Монгол улсад худалдаа, нийтийн хоол, салхи агааржуулалтын бодлогыг тодорхойлж байгаа ийм том компаниудын захирлууд энд хурдан зогссон байгаа. За, энэ олон компаниуд, энэ олон хүндэт зочид, та бүхэндээ өнөө оройн түмэн амгалан айлтган мэндчилье. Би та бүхний өмнө хөтлөгчөөр чиглэл компани ерөнхий захирал гэж дуудуулж байгаадаа нэг бодлын итгэмээргүй, нэг бодлын үнэхээр би бахархалтай санагдаж байна. Би өөр ажил хөдөлмөрийн гарагаан засварчингаас эхэлж ажилласаа гарсаа. Энд хорон зохиолж байгаа бүх хүмүүс миний ажил амьдралыг гаран дээр, одоо алган дээр байсан юм шиг мэдэж байгаа. Ийм амжилттай ажиллаж, энэ хамтаа ажиллаж байхад миний анхны одоо мэргэжлийн сургуулийг олгож өгсөн багш нар бол энд хүрэлцэн ирсэн байгаа. Энэ багш нарын минь ач хавьяа байна. За, намайг ажиллаж байхад худалдаа үйлчлэлийн яамны тоног төхөөрөмжийн засвар зарж чимэглэлийн газар гэж байсан сайхан барилга байгууллага байсан. Энэ байгууллагын одоо ажилчин, албан хаагчид, одоо гавьяаны хамралтанд гарсан залгам чулаа болгон ажиллаж байгаа ийм сайхан хүмүүс энд хорон цугласан байгаа. Энэ хүмүүс бас одоо миний намайг хамтан авч явж байгаа миний хамт олон бүгдээрийнх нь одоо хүч дэмжлэгээр бид 25 жил насны 25 жилийн ойг одоо хүрсэн байна. Ардаа 25 жилийг үлдээж амжилт бүтээл дүүрэн байна. Та бүхэндээ энэ их одоо амжилтын минь хамгийн чухал нэмэр хандив, сэтгэлийн өглөг, та бүхний буян хишиг нь хамтаа шингэж байсан юм шиг гэж би хэлхийг хүсэж байна. За, ингээд манай компани урилгыг хүлээн авч энэ одоо хүндэтгэлийн орон зоогонд хүрэлцэн ирсэн эрхэм одоо гадаад хотын зочид төлөөлөгчид, миний найз нар, та бүхэнд одоо тухтай сууж орон зоогоо барьж бидэнтэй манай баярын арга хэмжээг хамтдаа сайхан хуваалцаарай гэж албан ёсоор өсөж энэ одоо сайхан хүндэтгэлийн хүлээн авалтыг нээсэн мэдэгдэе. Баярлалаа. Ингээд 25 жилийн түүхийг бичиж өнөөдөр энэ сайхан амжилтын өргөл төрж түүхт баяраа тэмдэглэж байгаа энэ хамт олонны баярыг хүндэтгэж амжилт бүтээлийн эхний хундгыг бүгдээрээ суудлаасан босч тогтооцгоё. Та бүхэн аз жаргал, эрүүлэн амжилт бүтээл, хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн өрөөе. Сайн сайхныг өрөө. Хоёршгүй халуун сэтгэлэндээ ажлуулах Уран өргөө, сайн сайхныг өрөө. Хоёршгүй халуун сэтгэлэндээ ажлуулах. Их сайхан Монгол орны эрэх дөрвөн улиралтай, эрэх дөрвөн улирал нь ид шидийн гайхамшигт үзэгдлүүдтэй. Өнөөдөр өвлийн тэргүүн сар тал дундаа орсон энэ сайхан өдөр бид бүхэн энэ сайхан өргөөнд их найрыг, их баяр цэнгэл хүндэтгэлийг эхлүүлж байна. Тэгээд Монгол түмэн бэлгэлийг дээдэлдэг сайхан ард түмэн намрын цаг алтан намар бол амжилт бүтээлийн ариун их ургацын баяр найрын